За сайн уу талаасаа шинэ өдрийн минь төрий, шинэ жилийн минь төрий, сар шинийн минь төрий гэж шиг. Одоо яаж тээ ингэн заяа. Өнөөдөр бүгдээрээ асуулт хариулт дээр видео ээ. Би асуултуудаа энэ чинь ингэ цоглуулаа бичсэн гэж гоцсож байна. Би юу гэж бичтим байвал бичсэн минь. Ингээд та нараас ирсэн асуултыг би энэ чинь ингээд хадгалсан байгаа. Тэгээ ерөөсөө нээж үзээг байгаа гэж бас хотлоо ярих гэж чаад. Төрөө би нөө энэ видео хийх гэж амар олоод оролцсахгүй. Тэгээд тийж оролдож байхдаа баг нэг 10-ын нийцсэн. Тэгээд одоо юу ч гэсэн тедрэг ч гэсэн орхихгүйгээр үуч гэсэн ингээд бүгдэнд нь хариуллаа явъя. За, эхний асуулт бол пейд ороход хит вэ гэдэг асуулт байсан. Энийг ярихын тулд тийм би нөө YouTube дээр vlog хийгээгүй амар удацсан болохоор миний амьдралд юу болж байгаа зарим үйл явдлуудаас ер нь бол хоцортсон хүмүүсээс байгаа шүү дээ. Миний амьдралыг би өөрөө л мэдчихэж байгаа болохоор. Тэг ямар ч нэг шинэ юм тохиолдсон. Тэр нь болохоор paid account талсан. Энэ paid account-ыг болохоор би Telegram гэдэг өөр платформ дээр юм уу ажиллаулж байгаа. Тэгээд тэн дээрээ би ер нь бол бас л үеч асал жоохон секси үлгэж шүү дээ. Дорд очиад их нэгтэй. Тэгэнгүүт нь одоо трийгээ бас одоо ингэ өхүүлчих болохгүй байгаа даахгүй. Тэгээд хэрвээ мэдж байгаа бол за мэдхгүй байгаа бол би ер нь бол дотроо ингээ өөрийгөө 3 нэр бүхий дүр гаргаад тэгээд тэр 3 дүрээрээ ер нь бол ингээ тэр 3 дүрийгээ өөртөө ингээ үйлчлүүлээд амьдэрдэг хэвгүй. Эдгээр дурууд 3 дүрийн нэр нь юу вэ гэхээр нэг нь болохоор Сона, нэг нь болохоор Аши бидрийн мэдж байгаа Аши. Тэгээд нөгөөх нь болохоор сүүлчийн нэр орчсон Каймиш гэдэг юм 3 шин дүрээр ингээд бид дөрөв ингээд амьдрах болсон. Тэгээд Сана болохоор яг тэр Telegram гэдэг ертөнцийн дээр миний бүх тэр одоо эмгтээлэг зан чанар, секси байдал, бэлгийн өндөр их дур тачаалтай өлгчэн байдлыг тэр маань бол ингээд гүйтдэг явж байгаа. Тэгээд Сана юу гэдэг гэхээр ингээд зураг гаргана, видео хийн, тэгээд өөртөө тохиолдсон зарим нэг дурсамжуудаас хуваалцсан. Тэгээд бас voice би ер нь бас гоё дэжгүй болоо тэ гэж бас өөрийгөө бодчих шүү дээ. Тийм болохоор тийшээ бас voice оруулаад нацсахгүй. Тэгээ эдрийг ингээ өөлдөрлөдөг. Тэгээд гэтээ ингээ санаа өдөр алга амьдэрдэг үзээ юу. Бас хаяадаа эн чинь бас ингээ би орж ирнэ, каймиш орж ирнэ, аши орж ирнэ бас ингээ амьдрын. Тийм болохоор ингээ ээлж дараатай ингээ ямар тааш тэгээ цаа чинь тэгээ явж байгаа. Тэгээ тэр педро нь ороход ямар үнтэй гэхээр одоо санагийн бүтээж байгаа бүтээлийг үнэлэх хэрэгтэй яав би санаар амьдрын, каймиш арч амьдрын, аши гарч амьдрын. Тийм учраас тэнд бүтээж байгаа бүтээлийг үнэлүүлэх хэрэгтэй учраас би урд нь аль би яг тэр групп руу ороход 300 мянга төгсөн нэг сарын. Тэгээ одоо саяхнаас би одоо нэг зүгээр бүгд ороо гэж одоо би нэг сарын 50k алхсан байгаа. Тэгэхээр надруу ингээ миний Telegram руу одоо би жоохон байж байгаа видеогоо эдитлэхдээ энэ доороо бодвол хаяг маяга ингээ тавьчих бах. Тэгээ би бол одоо санахтаа бол утасны дугаараа шууд тавьчих гэж бодож чинь тэгээд энэ дугаарыг хадгалж аваад тэгээд Telegram руу орж ирээд тэгээ ингээ юу ч хамаагүй бичээд тэгэнгүүт би шууд санагийн ертөнцийг танаар танилцуулна. Ингээд орж ирээд тэр ертөнцийнтэй хамт байх боломжтой байгаа. За энэ асуулт ашгүй нэг дуслаа. За лаа асааж романтик орчин бүрдүүлж агаад чамааг хүлээд ташуурдмаар байна. Бас зөөлх өнөр хөхмөр байна гэж авч ийн үгүй. Динхтэй та. Салаара даачээ. Тэн дээр бол санаа исэн бол арай өөр хариулт хэлэн. Тэгээ санаа юу гэж хариулахыг пейдэх гэж чараад өгсөн чиг шиг. Нэг тахгүй. За одоо за ойлголоо гэхийстэй. Групп хийж үзсэн үг нэ. За групп хийж үзнө гэдэг энэ асуултыг шууд групп хийж үзнө үү нэ. Групп секс гэж ойлгоод авчих нь бол ер нь л жоохон бүдүүлэх хүний шин чанарах. Тэгэхээр юу нэр вэ? Бүх ойлголтын өвн байдаг хамгийн цэвэр ариун группийн талаар асууж ийвэл нь штэ. Яг ингээ группэрэ нэгэн санаанд ор нэг тийшээ чиглээд явж исэн нэг гэвэл хөөс тийч байгааг би ч ганцаараа өлгч штэ. Балери ганцаараа үзэлтэй байхгүй. Тэгээ ерөөсө тийжээгүй. Тэгээ одоо тэрийг болоод сүүлийн сая би ч одоо 30 хүрлээ штэ. Йоо. Тэгсэн чинь бас жоохон одоогаас олноороо хамтаараа сэтгэе гэж бас боддог болт юм байна. Тэгээ одоо ер нь аль ингээд амир олон найзуудынхаа хүчийг ингээд нэгтгээд бүгдээрээ нэг тийшээ чиглээд явах гэж явж үзэх гэж байгаа гэж хэлж байна. За групп секси хувьд гэх юм бол энэ бас айгүй маргаантай асуудал зү юм. Сана ойл ингээд би үдсэн гэл ингээд бүр ингээд тэ ярьж өгөн за бүт яаж үдсэн бүх юм а ярина. Би бол яг ингээд яг өнөөдөр би бол одоо юу юм бэ? Тэгээд аахгүй би ашиг унж штэ. Тийм болохоор ашиг ол ерөөсө хизээш тийж үдчихэв. Тийм юм байх ёсгүй. Үгүй. Зайл.
Бараг тэгж хориолно заа юм. Ийм байна. За дараагийн асуулт болохоор бикини ваксанд хаана орвол найдвартай? Танд ордог газар байвал зөвлөгөө өгөөч гинэ. Би ерөөсөө энэ тэнд бикини ваксанд ерөөсөө ордоггүй. Зөв өөрөө ичдэг болохоор мэдэхгүй юм байна. Нимих 18 контент юм уу яриа хийгэрэй гинэ. Тэгнзээ. Тэгнзээ. Тэгнэ за дараагийнх тэрнтэй. Болтой алгуулчихдээ тээ. Зүгээрээ би хий заяа. Нөхрөө харуулач гинэ. Яах нар дээ. Тэр үн чи өөрөө харагдахгүй гээд байгаа шүү дээ. Дими, дими. За бүр жоохон байхасаа өөрийгөө оролддог байсан гэж үнэн үнэн бороогоо да үнэн. Би ч одоо 3 настай байхтаал цэцэрлэгт байхтаал дахиад би 0 орлоо гэж 0 руу ороод өөрийгөө тавиулж чаддаг юм. Хаанаас ч сурсан нэг тийм юмтай байсан тэр мань үнэн бүлгөө. Чиний секс бичлэгийг үзнэ гэж байх уу гинэ? Мэдхгүй дээ бра. Тэгээд тахгүй. Тэр энэ минь асуудлыг тэр paid account руу орж байгаа л бол. Өөртөө хайртай юу гинэ? Юу ярим танд өөртөө хайртай байлгүй яа гэв юм бэ? Өөртөө хамгийн их хайртай зэрэг хамгийн их. Тэгээд таашлаад юу хийлгий гэж бодож байна гинэ? Баасах нэмслэлийн талаар асууж байгаах гэж би таамаглаж байна. Эний би бараг өмнөх нөгөө влог дээр хэлсэн зүйлш би өгзөгнөө имплант хийлгэмээр байна гэд. Юу нь бол тэр бодолтой байл байж байгаа. Ямар байрлал дуртай вэ гинэ? Одоо бодвол сексийн талаар л асууж байгаа байлгүй дээ. Бүх байрлалд бро. Таалт юм аа бас. Би эсвэл яг ингэсэн заяа. Одоо ингэ ихнэр болоод би одоо 7 жил болчих тээ. Тэгээ бит 2 ингэ энэ хугацаанд ер нь бол ингэ бит 2 яг нэг юм чистний яг үндсэн дөрөв байрлал үү дээ. Долма дээр нь дандаг дээр нь. Дандаг дор нь долма дээр нь. Тэр бол бит 2-ийн яг үндсэн байрлалууд аа. Тэгээд бас залхуу нэг байрлал байгаа. Хинч дээр гарахгүй заяа. Хоёулаа хөвтчихин. Гэтэл хоёул нэг тийш харж байна. Нэг ийм байрлал байгаа. Тэг ингээс үлдээ юу нэг өөртөө өөрийнхөө тухтай амир гоё өдэг байрлалууд дээр гусчаал тэгээд унтдаг бол тийм шүү дээ үн чинь. Амар хөө юу гэнэ амар хөөрх ихч дэмждэг шүү яг гоё өөрөөрөө гинэ би одоо бас амар н жоохон заримдаа жоохон төмс шít хүн гоё үг хэлэхээр ингээ хариулж мэдхгүй дотор тэнэг тэнэг яриа таа дугаа гэж хичээдэг байхгүй одоо сая яг тэглээ шít шивээсний утга учир гинэ шивээсний утга учир болохоор энэ бол ингээ амар их юм болон тэгээ тусдаа нэг видео болно гэтээ ер нь бол яг би ингээ Монгол төрсөндөө амар их баярлж байгаа. Тэгээд Монгол гэдэг чинь амар гоё юм. Энэ миний ярил бөө юм байна. Дараал болгоё заа юу нэг үсэн. Юу энэ тийм нэт таам бэ? За энэ нөгөө нь уншсан асуултууд яваад байгаа шүү дээ. Уншсан асуултын хамгийн сүүлийн асуулт юм. Амьдралдаа хийж исэн хамгийн тэнэг зүйл гинэ. За шүү дээ. Яг тухайн үедээ л би шүү дээ ямар тэнэг юм хийчихвэ гэж бодож исэн юмнууд байгаа. Гэхдээ яг одоо инженеэс ингээ эргээд харахад бол за би тэр бол үнэн тэнэг зүйл байсан гэж тодорхой хэлэх зүйл юу гэсэн байхгүй юм. Би чи ер нь бас өнгөрсөндөө харамсдаггүй гар байгаа шүү дээ. Бүх юмыг тэгэл хийсэн бол хийсэн одоо өнгөрсөн бро цаашаа яв гэж яддаг болохоор нэг тийгэж хэлэх зүйл байхгүй гад. За энэ бүр шинэ асуулт за бүр хинч нэгэгүй нэг. Одоо яг нэг ч хэл бамаа. Анаас ярддаг бичлэгээ явуулж болох үзмээр байна гинэ. Хин анаас ярьсан бэ? Хин Би бол анал секс хийсэн тухайгаа ярьсан тийм л видео байгаа шүү дээ. Би тэрнээс анаас ярина гэж яриаггүй шүү дээ бро. Ийм байгаа шүү. Тэр видео би ингээд алдчихсан яагаад гэсэн чинь яг ингээд эхлээд би ингээд видео эхэлж чадахгүй ингээд амар эргүүтэй суугаад байдаг хэвгүй. Сайн уу залуусаа ёо энэ бишээ өлөвчөө. Юу сайн уу заяа байна гэж хэлмэл баг 80 эхлэн за тэр яг тгийж тгийж эргүүтж аваад нэг өдөр бүр за ханаагаа одоо шууд наа гэж тэлдэг тухай үед тгийж эхэлчихсэн аахгүй. Тэгээ байжснаа дараа нь тэр видеога дахиад үзэн чи яг ихний хэсэг дээр нь тэр Йоанадын тэгсэн чи бүр яа бүр тэрнээсээ бүр хичээн агаад тэгээд зайл зайл нэг уу бас ганцаараа үзүүлэх чинь байна гэдэг тэгээд ганцаараа хавдаг болцсон байгаа. За. Алкохолны травма яаж таван тулсан бэ? Яаж зөксөж амьдрсан бэ? Ямар юу асууж байна? Би бүр алкохолны амар травматай байсан заа. Яагаад гэсэн чинь одоо ингэж манад үуч одоо энэ пейж энэ заяа. Би бүгдээрээ мэдчихэе. Тэг ингэнэ. Идэхсэхгүй ингэ манаа ингэ гэр бүлийнхэн амар ингэж тийм ер нь манаа гэр бүлийн хамт гэлгүй амар олон гэр бүл тухайд алкохолны тийм юутай дарамттай байдгсан баха. Нөгөөдөл чинь нөгөөдхөө уугаа наа. Тэгээ ахтай хойноос нь зүгээр яж чадахгүй. Ахсраа наа чинь тэгэл
ер нь тэнд юм хум хагалж хийх нь хаалсан. Тэгэл хэрүүл орол хийх нь хийн. Миний хүүхэд насаал зүгээр л бүр ингээ битүү агсан цогтой тавьсан хүмүүсийн дунд бол ингээ зүгээр чалгарсан заяа бүр ингээ сийчүүлсэн. Гэтэ яхаа сайхан цаг үеч гсэн байгаа штэ. Тэр хүмүүс би одоо амар хайртай. Тэгээд яхаа тэн трама үүсгэсэнд нь бас жоохон яаж байгаа юм бэ бро одоо гэж одоо л боддог. Тэгээд яаж тэр траманаас гарсан бэ гэхээр гарсан гэж хэлэхэд бас амар хэцүү юм лээ. Тэгэл саяхан би ингээд согтун харсан чи яг ингээд тухайн үед ингээд төрдөг гэсэн, жоохон дээр төрдөг гэсэн тэр нэг муухай ингээд үгүй ятсан, айсан, тийм новшин мэт дахиад төрөөдсөн байхгүй юу? Тэгэхээр би бол яг гарсан гэж хэлж болж мэдэхгүй байна. Одоо зүгээр миний өөрийнх маань ингээд тохинолсон амьдрал тий одоо ингээд гэр орон нөхөрсө өдрөө юу гэдэг юм ингээд миний уулзж байгаа найзууд өдрө алганыхан зохион байгуулж байгаа энэ зохион байгуулалтын дотор ямарч тийм алкогоолны муу нөлөө сөрөг нөлөө үзүүлдэг хүн байхгүй болохоор би тэрийг одоо дахиж нэг хэдлэхгүй байгаа юм шиг байна. Тэгээд идэхгүй байгаа нь өөрөө тэр трауманаас гарсан гэсэн үг бас арай биш юм шиг байна. Тэгээ угаасаа тийм л энэ. Одоогоор ингээл ярьчих нэг сэдвүүд нь амар том том байгаад байгаа болохоор дараа дараагийн сэдвүүд рүү хурдан орохын тулд ингээд жоохон зарим нь жоохон алгасаад зарим нь жоохон дэлгэрүүлэхийг нь дэлгэрүүлээ яваа заа. Анхных хэр өвдөлттэй байсан бэ? Юу секс үү? Йоо, одоо бат секс л юу гэдэг нь. Ингээсээ бас анх удаа ингээд үдчих чи яг миний тэр одоо хамтрагч байгаа шүү дээ тэр чинь. Тэр чинь миний экс boyfriend эс ахгүй. Тэр маань өөрөө бас ингээ амар зөөлөн үүсэн ахгүй ингээ угаасаа амар ингээ өвдөх мэт юм амар авчихсан заяа ингээ бүр ингээ болохгүй юм шүү. Болохгүй юм шүү. Зингэл заяа. Үгүй нэг тийм хитэж бүтчихвээ санагдчихсан. Тэгсэн чинь нөгөө guy маань ясан гэсэн чинь ингээ за би тэгвэл ингээ амар зөөлхөн зөөлхнөр ингээ аажуухан нар үүсэж заяа гэж чад ингээ аажуухан нэх өвдөхгүй ингээ баг баг жижигхэн ингээ өвдөж байгаа тэгээд оруулаа. Оролоо тэгэж юм чи гэхгүй юу. Тэгээд болсон. Ямар ч тач тийм амар бүр ингээд зайл юу вэ? Гэрч биш. Тэгтэл бүр тийм амар өвдөөгүй. Тэгээд яг харилцаа болсон. Telegram pay яг яадаг юм би ойлготгүй гинэ. Түрүүн ярьсан болохоор энэ асуултанд хариулцсан тооцлоо. Анхны шүн хідэн настайд нь байсан би 16 настайд байсан. Одоо ингээд бодохоор бас яаж байгаа юм бэ өлөгчин минь гэж хаятай өөртөө илмэрүүлдэг шүү. За who was your first kiss гинэ? Бүр ёо. Миний өстэй анхны зааж анхны өсөлт гэж утгаар чам. Бүр яг ингээд хилэн мөлөө ороолаад ингээд өсөлтийг ярьж байгаа мó. Эсвэл ингээд зүгээр ингээд өнснийг ярьж байгаа мó гэвэл бас айгүй өөр хэрэг болно л тоо. Яг тэгж бүр ингээд амир эротикли үтсэн тийм анхны өнсөлт бүр ингээ намайг бүр яг бүр манаст л авсан өнсөлт тэгсэн ш нэрэ тэр аль юу байсан гэсэн чинь би нэг тэнэг байт өргөдөг байсан маа бүр жоохон бахтай заяа хүүхд тахтай тэг чи одоо эдэн настай байсан би 13 4-тэй байсан юм уу гэсэн төрөөний хаас нэг хоёр хоноор төв ээждэг гэсэн тий 16-аас хоёр хоноор төв ээждэг гэсэн тэгсэн чи нэг Тэр хүүхдийн нэр нь надад амар таалагдсахгүй. Би нэг өрдөн нэг хэрэг миний подкаст үзчихсэн бол одоо ингэ байгаа нөхрийн маань нэртэй адилхан нэр байсан. Тэгээ тэр хүүхдийн нэр нь надад амар ингээд гоё санагдаад тэг би тэр хүүхдэд өргөжчихсэн гэж ярьжсэн байгаа байхгүй. Яг тэрхгүй байхгүй. Тэгээ гоё нэртэйгээс нь болоо би тэрнтэй ингээд жоохон өргөж мэгтэй гэсэн чинь нэг өдөр манай орцсон дэрдэг байхгүй. Тэгэл тухай хэж явах тээ. Тэгэл орцсон дуулддаг байлээ шүү дээ. Гадаа гараал даарна. Орё гэд арах газар аахгүй. Тэгээ манай орцсонд ингээд ирсэн. Би ураал англиг өгш. Тэгээд орсон ингээ ирсэн байжсэн чинь битэр юм юм яриад ингээ ирсэн чинь нөгөө хүн гинт наа ойртод байна багаар хоёр өгүүлбэрээр ингээ ойртод байна. Тэгж тэгжээс нь л гинт л наа үнсчтیں۔ Тэгэл ингээл би үнсэлтээ заа үнсэлтээ. Тэг ингээл яцаахгүй. Тэгэл ингээл үнсэлтээ яасан чи миний бүр ингээл толгоо молгоо эргэж мэрэгэл за би бүр ингээ манарч манараа за бүр яасан гоё юм бэ тэр чинь бүр ий үнсэлтийн мэдрэмжийг тгийж авч ирсэн шин. Тийм болсон. What's your favorite food гинэ? Би ер нь бол би юунд дуртай лээ? Наадаа нэг зүгээр энэ жилийн цанаас нь асууж байгаа асуулт. А тийм үү? Дундаас нь үү? Батбатар хий дас. Оо яадаг үлгчэнгүүд вэ? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ намаа бүү? Би бүр тэр хариулаа яваад ирсэн юм. За шивээснийхээ утгыг яриараа үнэхээр гоё зөвхтөг шүү гинэ. Харин тийм гоё яагаад Төрөнтэй шивээсний хандлаар дараа нь цаг нэрхээр ярина за. Уу,
ямар урт мессеж вэ? Уншнаа. Үерхэд дөнгөж сар олж байгаа маа. Тэгсэн найз бандихаа өгч байгаа affection-аас жоохон cringe-лээд бахи. Би уг нь өөрөө төрүүл сэтгэл хөдлөлтөө илчлээд үерхсэн анхны үерхэл болохоор юм болоо. Үнэхээр cringe-лээд болмоор санагдаад бахи. Уг нь нөгөөх маань тийм амар налцгаар хүн биш юм. Any idea гинэ. Үй, төгөлөштэй чи. Төгөлөштэй чи шиг юу яриад байгаа юм бэ? Ийм байхгүй юу зү штэ. За хүн ингээ хүнтэй ингээ үерхэн штэ. Анхны байдлаар хараач уу таалагдаад ч мөн амар сэтгэл хөдлөлт мөтлөөд тэг шууд тэрнтэй үерхий гэж боддог чи өөрөө буруу байхгүй юу? Яа гэвэл ингээ үерхээ шууд тэрнтэйгээ бас баян ингээ цаашаага үргэлжлээд явна. Тэг яа дий тэг мэдхгүй тэр чин нас өөрөө буруу. Тим учраас ингээ шууд тэр үерхэл гэдэг харилцаанд орхосон өмнө би энэ хүнтэй үерхвэл надад ямар одоо ямар одоо сайн сайхан нөлөөтэй юм бэ гэх юм уу? Надад яаж таашаалтай юм бэ гэх юм уу ч юм уу тийм. Тиймэрхүү нүдэ төрөөс тооцоолох хэрэгтэй. За эхний байдлаар ингээд хараал бүр яг адилхан ингээд залуу зал бөөнөрөө ингээд залуухан шинэхэн амар гоё юм хүмүүс ааштай охид өгөө тэгэл ингээд би бинийг хараас тэлэн хөөрч мөрөөл ингээд би бас яг наадах чээс мэдэрдэг байсан аахгүй юу. Тэгж байгаа шууд таран таалагдаал хувцан таалагдаал ч юм уу эсвэл ингээд зүгээр олон нийтийн дунд байж байгаа зам байдал нь таалагдаал ч юм уу тийм ингээд зүгээр шууд тэр нь тетнээс нь дүгнэлт хийгээд үерхэд яг хоёул хойлох надад яг ингээд нэг ингээд ийм харилцаанд орсон чинь шал ондоо хүмүүс бас бэйж идэх байхгүй яг л бүгд талгаан дотор ямар нэгэн тийм одоо зөвхөцүүлж амжаагүй байгаа тийм асуудлуудтай учраас тийм нудаас амар их бэйд юм бэ бэлээ ер нь бол тэгэхээр ингээд хэрвээ чи тэр хүнийг ингээд анхны байдлаар сонирхож байгаад юм хүм ярьж үзээд тийм нэг ярианы нэг өөр өөр тийм левелүүд тавих хэрэгтэй хоорондоо ч гэж чи ер нь өөрийгөө тэгж үнэлэх хэрэгтэй байхгүй анханасаа би ийм хэмжээний левлийн яриа ярихад энэ ямархуу хэмжээнд хүлээж авах юм гэдэг ч юм уу тэр хүлээж авч байгаа байдлаас ч юм болж байгаа хэрэг. Тэгэхгүй ингээд яг ингээд үрхээ ингээд байжсан хойлохно байж байгаа л ингээд харилцаа хоёулаа хамт ингээд нэг бусад руу харж чиглэж харилцаанд орох ч юм уу тийм иймэрхүү байдал үүсэнгүүт нэг найз чинь үржил нэг юм ярьсан чинь нөгөө чинь гинт нэг гачи юм хэлэнгүүт тэрнээс амар гинжлэл гинт ёо би аа энэ таатай байгаа юм бэ гэж чиний ер нь бол амар шулуухан товчхан хэлэхэд бол чиний дурчин гутж ийн гэсэн үг байхгүй юу. Тийм болохоор яг оо тэгээд угаасаа хаашийн хүн нэг хүний дурыг гутаахгүй бол байж ах хэвээр юм тийм тийм биш тийм угаасаа бүгд адилхан ингээл юма хийж үзэл тээ үзэх юма ингээл үзэл тушаал явж байгаа учраас уучлах боломжтой, өөрчлөх боломжтой ч юм уу те чамд санагдсан юм аа ингээд хуваалцаа тэрэн дээр дэвшилт хийх боломжтой. Тийм байдал үүсгэх нь өөрөө яг ингээд харилцааг амар эрүүл авч явахгүй. Тэгэхээр ингээд хэрэгжи тэр гайтайгаа ингээд үргэлжлүүлж үерхий гэж бодож ийл зарим сонин санагдсан юмудаа зүгээр шууд ярилцдаг хилдэг байх хэрэгтэй. Чи тэгсэн шүү дээ. Тэгсэн чинь надад тэгж хариулсан чи яагаад ч юм амар би юу надад ч юм амар хинжлээд байсан гэд ч юм уу те. Яг тэрийгэ тодорхойлж яг хилдэг байх хэрэгтэй. Тэгчээд яагаад тэндээс тийм мэдрэмж төрсөн бэ гэдгийг бас ингээд хоорондоо ингээд уучлаж яриад хоёр талаасаа ингээд асуудлаа дуусгаар болгоод ойлголтын байнга ингээд тэгш байдал дээр байж иж юу н харилцаа амар гоё явдаг байхгүй. За юу ч ярьч утаа ингээд дараагийн асуулт руу орцгоё. 3-4 жилийн өмнөх хөөрхөн зургнуудаас нь харъя л даа гинэ. Аюу мэдтивтэй. Би ингээд хэдэн жилийн өмнө хийжсэн видео зураг мөрнүүдэ харангуут бүр ингээд амар дургуутаад байдаг байхгүй ямар тэнэг юм бэ чи гэж би ингээд гайлаач яа өлгч юм яг чи юм постлоод байгаа юм бэ гэж ингээд ер нь л надаа ингээд гадаад гоо үзэн чи амар чухал идэж тэг. Тэрнээс хамаг юм болдог байхгүй яа хүмсэн хүсгээ яаж бодцсон бэ гэж ингээд эргүүтэл тиймэрхүү юмнаас болоод ер нь л зургууд тасчихдаг. Гэтээ ингээд бас ингээд viewjko бас бүх юмудаа ингээ өгөөсгээд ээж болохгүй учраас би Facebook-аа ер нь аль юу ч устдахгүй ингээ байлгадаг байхгүй. Тэгэхээр миний Баярмаа Батжигаал гэх ингээ Крилсгээр бичсэн Facebook page-аас байд юм аа. Surprise. Тэгээд page руу маань ороод миний ингээ хуучин яаж жалгарч ийсэн зургнуудыг бас харж болно. Магадгүй би өнөөдөр ч жалгараа явж ийж магадгүй шүү дээ. Жилийн дараа муу жалах гэсэн өөрийгөө баталж ийж магадгүй гараалахгүй. Аа ээжи ээж нь ингээд иймэрхүү зураг даруулаад мэтсэл итер хийлгээд ахаар юу н ямархуу байдаг вэ? Юу н гэр бүлийнх нь гинэ. Тэдэнд ямар ч падлиж байхгүй тийм үү? Тэд нар би техно байно. Миний л асуудал идэх байхгүй юу? Нөхөр нь хідэн настай вэ? Гадаад юм уу гинэ? Үгүй ээ, миний нөхөр чинь жинхэнэ Монгол гоё шүү дээ. Жинхэнэ Монгол гоё. Маа нөхөр чинь Монгол тэгээд би үглэ хэдэн настай гинэ надаас 2-оор ах гэхээр чинь 32 тэ. Гэтэл 5 сард 33 хүрэн л тэ. Юу нь бол
бикини үсээ яаж авдаг вэ гэний өөрөө вакстад авчдгаа. Сух бикини харилсан юм а яаж арилдаг вэ? Заавал хариулаарай гэний. Миний харлааг байгаа болохоор арилгах тал дээр арга хэмжээ авч үзээгүй байгаа болохоор энэ талаар хариулж мэдэхгүй байна. Нөхөр нь ямар ажил хийдэг вэ гэний. Манай нөхөр боловсролын салбарт ажилладаг бүлгөө. Хүй, үүлэг яага карма ухаад байгаа юм бэ? За таши яг хадмууд ингэж шалтлах зэрэг иймэрхүү байгааг чинь хараад юм хилдэг үү эсвэл ойлгодог үү гэний мэдхгүй ээ тэр хүмүүс юугаа бодноо надад ямар ч падлий байхгүй бүлгөө гэж хэлдэг шүү дээ хэдэн үнтэй унтсан бэ гэний 35 үнтэй унтсан бро нөхрийг чинь харж болох уу гэний болохгүй ээ бро яг ямар байдал байрлалаар хийхдээ галзуурчлаа тавьдаг вэ тавихгүй маа гэхэд гой байдаг вэ гэний аа тий саяны тэр яг нэг үнсэн дөрвөр явдаг гэсэн шүү дээ тэгэнгүү тэр дунд чинь би яг нөгөө дулмаад 90 дундаг доорно гэдэг тийм бүр яг супер тавьдаг байхгүй юу юм бол би чинь дулмаа шүү дээ би дээр гарахаараа бол зүгээр яг өөрийн хороо наажгаал байж наана гэж бол тэгэл бүр гоё тавьдаг та найз залуутай найз залуутай байхад бүр нөхөртэй байв л яг хилний чинь хээг боогныхоо үзгэр мэдэрсэн ямар хэмэр юм бэ ямар хилвэ аманд байгаа хилөө өөр хилөө чиш хөөе миний камер нэг дэлгэцэн ингээ анивчаад тах юм зүгээр үү надад ямар хэмэр үйлчлүүл за яла хилний үзүргсэн тий Баг юу зэрэгсэн тий. Амьдралдаа хийж исэн хамгийн галзуу зүйл юу вэ гинэ? Хамгийн галзуу зүйл үү? Энийг бас хэлж болохгүй хагаад байна. Хамгийн галзуу зүйл гэвэл одоо заа тий хэлж болохгүй гэдэж. Юу вэ би одоо бүр яа юуэрэг таам би чи? Юу яаж орилоод байгаа юм би үлгч юм. Жохон өвтэй хөө орил л доо. Юу аахгүй юу? Би ингээд амар тийм ер нь аль би амар юм порн үзэх обсессд хүн шүү дээ. Ер нь аль өртөнд гэсэн тийж хэлчихсэн тэр мэдэж байгаа хүмүүсээс мэдэж алах. Тэг би өөр бас тийм хэм ирээд байхгүй юу? Ингээд бүр ингээд яг өөрийг би ингээд заримдаа өөрийнхөө бүр амар порн бүр амар тийм хорны зурмыг авчаад өөр өөрийгөө хар тавьж байгаа үед нэгтгэх гар шүү дээ. Ер нь. Тэгээд би тэр галзуу зүйл нь болохоор юу байсан бэ гэхэрвэ шүү дээ. Би тийм видеонод хийгээд тэрийг хүмүүс рүү ингээд явуулсан. Тэр бол миний хувьд хамгийн галзуу зүйл байсан. One night-ийн талаар юу гэж боддөг вэ? Өөрөө хийж байсан байлгүй яах вэ? Энэ 34 үнтэй ч одоо ингэж бүгднтэй нь үргэлж явсан бол их чинь одоо эмгэн байгаа шүү дээ. Нэг удаа би бүр алсан шүү дээ. Ингэхгүй. Ингэж таахгүй. Би ингээ ер нь л ингэж за нэг сар нэг гайтай харилцаатай дэгсэхгүй ингэ чадлж батлал гоё ингэ л аа сэтгэлийн цэнгэл идэлээ. Тэнгүүтээ ингэ нэг яг нэг сар би бүрэ хинчгүй болох гэж таахгүй. Бүр яг тэгээд Тэгсэн чинь нэг гайд байхгүй. Тэгсэн чинь тэр ингээд ер нь аль ингээд бүтээр аим бичиж мичдэг. Тэгэл яхаа тэр нь би таалагддаг. Тэгээ надад ч гэсэн тэр яхаа зүгээр давгүй санагддаг. Бүр аим таалагддаг бол биш тээ. Тэгээ ингээд байдснаа гинт нэг өдөр би бүр заавал би өнөөдөрс экс хийхгүй бол бүр болохгүй санагдаад. Тэгээ би шууд тэрийг дуудаад. Тэгээ хоёулаа ингээд хамт ингээд байж яснаа. Хамт ингээд машинд ингээд болцож яснаа. Тэгээ байжснаа шууд гэрт нь очиод. Тэгээ хамт кино үзэм үзээгээд юу кино минь надад ямар сонирхолтой заяа. Бид хурд хиймэр байв. Гэж яаж ч тийч хэлэхгүй шүү дээ мэдээж. Хамт жоохон кино үзчих мэдэж байгаа. Тэгээ ингээд байж байгаа. Тэгээд би ер нь бол тэрнтэй сайхан нэг шин сайхан дараатлаа сайхан секс хийж чаад тийм маргааш нь яваа. Тэгээд тэрнээс хойш би тэрнтэй нэг ч удаа холбоо яриагүй нэг ийм үйл явдал үүдгийг. Энэ л хийсэн сэтгэлдээ дахиад оруулж явах гэх үү гинэ. Оруулна. Илүү гоё сайжруулаад дахиад ярьж үгээ зан. Хай гинэ. Хай. Энэ эсвэл нөгөө юу юу? Магадгүй тий. Нийт хэдэн үнтэй унжсэн бэ? Сайн хариулсан. Хэдэн үнтэй болтоо? Хоёр асуугаад тахтай байт юм бэ? Double penetration хийдэг үү гинэ. За энэ дээр бол санаа бол хийлгүй яад юм бэ? Өлгчэнгүүдээ. Хийж хариулах байсан. What is your sex fantasy гинэ? Миний sex fantasy юу? Янз бүр яадаг зан. Сүүлийн үед би ямар фэнтезитэй байгаа вэ гэхээр би ингээд сүүлийн үед хүмүүс ингээд над руу ингээд юм хүм ингээд бичиж мэтэл ингээд юм явуулж байгаа шти. Тэнгүүд тэр дунд нь ингээд амар өгнүүд орж ирдэг хгүй юм ингээд одоо сэлж чадахгүй лэн л та. Тэнгүүд би ер нь бол тэжээ ирсэн өгнүүдээр ер нь бол сүүлийн үед миний фэнтези болж байгаа.
Ер нь бол өөрөө өөрийгөө фэнтези гэдэг басна тий. Би яг ийм сэтгөхгүй бүр яг ингээ бүх юм нь өөрөө ээж гэдэг. Ингээ өөрөө л гэж ямар ч хамаагүй дээ. Би ингээ дахиж төрсөн ч би дахиад өөрөө болж төрмөр байна гэдэг ингээ яаж ийм байдаг вэ нагүр. Би өөрөө ч мэдэхгүй байдаг. Нөхөртөө хэзээ яаж танилцсан бэ гээ. Нөхөртөө хоёрыг нэг найз танилцуулж ирсэн байна. Энэ талаар би нэг бидний ноцгийн подкастт орсон тий. Тэрэн дээр ер нь бол нөхөртөө хамт орсон штий. Тэр подкастыг сонсолс ийм юмнуудыг хариултыг олж ухаа. Хурмаа хийх үгний хурмаа хийхгүй. Би найзуудынхаа хурим мөрөн дээр бас очиж байгаа шүү дээ. Яна очилаа. Би ийм нөгөө хөл гарах юм чи яад ингэ цэнхэр амьс үсдэж шүү цаая. Синжас ингэ хөлөө хөдлөх байсан байна уу? Тэг ингээ хурим дээр ингээ очиж мочи ангингууд ингээ хуримныхаа яг үйл явдлын ингээд голдон нэг хоёр хүн чинь ингээ байж байгаа шүү дээ. Тэгээл ээж аав нүг мөг хэлж мэлээл ингээ янз бүр болоод ингээд би болоо битүү ойлн за бүр зүгээр дэмий. Э би чи ингээд ингээ найзууд майзууд одоо ингээл гэр бүл мүл ингээл ер нь бол ингээ сүүлийн жилүүд би амар өөрчлөгдөв. Ингээ тэр хүмүүсийг би амар хайрлах тийм талбарлуу бүр амар орцсахгүй. Тэгээ тийм ч ухраасаа ингээ тэдгээр хүмүүсийг би ингээл мэдхгүй ээ зүгээр яах юм бэ? Бид хоёр бид хайртай болсон. Бид хоёр бибинийг олсон. Одоо ингэ болоо. Тэрний оронд ургийн баяр маяр хийвээ. Тэгээ тэмцэнэ дараатлаа үйлж байл бас миний удаас ингэ зөвшөөрөхгүй. За зөвхөн бро үйл үйл гэж ингэ. Нөхрөө танилцуулаач гинэ. За тэрүүн энийг ярьцсан. Өөрөөсөө ах хүнтэй үерхийг өгч боддгоо бодлоо авалцаач гинэ. Бүр миний ах би сая ямар ч юм гаргасан бэ? Ячих энд нэг үл хэч намайг шоолоноо гадаг байхгүй. Миний нэг хамгийн анхны экс бойфренд гэсэн шүү дээ. Тэр чинь надаас 6 ах байсан байхгүй юу? Би 16-тай, тэр 22-тай байсан байхгүй юу? Тэгээ тухайн үед бол надад амар гоё л нэгдэг гэсэн. Яг л манай үеийн залуучууд мэдгүй нэг амар тийм сонин санагддаг гэсэн маа ерөөсө болохгүй тийм. Тэгээ тэр болохоор надаас амар юм том юм. Тэгэл амир ахмах амир хэм мэддэг. Тэгээ намайг ингээд амир оюун санаагаараа ингээд надаас ах хүн чинь надаас илүү юм шүү дээ. Тэгэхээр ямагт миний сонирхлыг татна гэсэн үг шүү дээ. Тэгэл би тэгж явдаг байгаад өөрөө том болоод гэсэн үг. Тэнэг гайтай явж гэсэн би таар тийхгүй. Тимтэс би яг ингээд үржлийн тал дээр бол яг насны талаар бол юу ч хэлж чадахгүй нөө. Яаж торох вэ гинээ. Тэгэл одоо бинийхэн онцлогоос л болно шүү дээ. Амир тараглаад идэм үү эсвэл одоо яад юм. Мэдхгүй тэгэл ямар ч тааж энэ талаар арай өөр хүнээс сонсон дээр хаа би болгоосаа баян туранхай байдаг хөөхгүй. Тэгээ би туранхай байж ийж нэмээ турмаар байдаг үе байдаг тэр үедээ болохоор хоол барьчдаг. Тэгээ кардио хийчдэг. Тэгээ бас энэ хоол барих кардио хийн гэдэг нь угаасаа бүр ямар ч хүнд бүр турахад бол зайлшгүй хийх анхдагч зүйлс. Энийг угаасаа хэн ч мэдэн тээ надаар хэлүүлдэгүүн. Have to lose weight гэх нь яг сайн асуулт шүү. Хийлгээд харамссан хаалга байгаа юу гэнэ? Байхгүй шүү. Нөгөө хамрын алхаа хийлгээд хамгийн анх хамрын алхаа хийлгээд бол харамсчихсэн байх. Хамар бүр амар тэнэг болцсон да бүр зүгээр л унжаа наад юм бүр ёо бүр. Тэр бол амар муухай аглисэн. Хамгийн өвцэн алхааг нь эдэн дундаас л өхний алхаа бол надад бүр хамгийн амарс. Яжчих би амар амархнаар төсөөлөд орсон чи өөрөө буруу юм билээ ш. Үлээ бити наад карма ухаад л та чи. Бол. За. Нана очиод секс хийсэн үү? Хаха заавал хариулаарай гинэ. Нана очиод гэдэг нь энэ асуултыг тавьж явах үед би нөгөө Таиланд дэсэхгүй юм. Тэгээ тэрийг л асууж явах. Хийлгүй яах вэ? Нүртгүй явж байгаа хүн чинь баян секс юм шүү дээ. Би тооч тэнд очил нөгөө хүн чаас ингээ очноос аль секс их чаас өөр өдөм шүү дээ. Ата хийлээ энд хий. Ата тэнд хийж үзье. Ата хийлээ ингэ чи. Тэгсэн бас эрэгтэй эрэгтэй их хардаг уу гинэ. Йоо амар их хардаг шүү. Би одоо фитнеснээс аж бараа өдөрт нэг дик харж ин та бүр. Харж байгаа. Оо ийм юм уу? За за гэж. Өдөр болго хараа надаж ш. Трисэм хийжсэн үү гинэ. Тэрүний нөгөө груп хийжсэн үү гэдэг асуулт ш. Тэгээ тэрнтэй ч одоо бараа хамаарагдчих болохоор тэн тооцоо явчихарэ. Хоёр сайхан хөлийг чин дэлгэж яагаад бүлэх юмсан да гэж бодож ин тогн ямар амар юм бэ? Та сайхан байх ах та тий. Дараа айтлан дэлгэж байгаа л та нэр. Дараа айтлан бүлгэрсэн. Ойлгож юм бараа ойлгож юм. Вич гэсэн аяа өөрийгөө тэмэр өгдөг. Хэдэн сантиметр ихтэн амсаж үзв үгний. Сантиметр лаа зогсож байлтай биш те. Өвний юм гаргаж ирчээ. Тэр шохон барьж байна. Мэдхгүй бараа ямар тэ чи энэ ярааны хүрээнд дэлгэхэд бол манай тэр экс бойфренд бүр тэнийг том бовтой байсан заавар. Өөр наа мэдтээ яхаа тухайд нөхөн өвдөж мэд жан зэр бол
яа өвддөг байсан заяа. Тэгтээ тэр юм би яа ч юм уучлаад гэдэг байсан. Тэгээд яг надад бол тийм амар том дик бол ерөөсөө хэрэггүй мөлий. Би зин юм жижигэн биетэй болохоор ингээд хитрхи том байхаараас ингээд жоохон хэцүү амар өвдөд ит юм л. За, энэ юу гэж байгаа юм бэ? Явжсэн чинь камер өөрөө зүгээр л намайг орхио явчихдаг байсан. Зүгээр л баяртай өгч байна. Яваад гэдэг лээ. Тэгсэн чинь юу байсан бэ? Хэрвээ би хэний нэг би хэнийгд хуртагдчих байсан уу гэвэл yes, манай ex boyfriend намайг миний мэдчихээр 6 удаа миний араар тэгжсэн дээ. Тэг би яаж зүгээр байдгийн? Тэрийг бас л би яг уурж лээсэн шүү дээ. Сайхан байсан. Би бүр нэг хэсэг бүр ингэ тэрийг л араар нь тавьчихвэл бүр надаа бүр таашаалт юм шиг байдг болсон байсан гэдэг одтой бүр амар за. What's your яасыг англи хэлтэй бай та нар чи ой. Би бол англилыг одоо ингэ дүнгэж л ингэ сурж яваа нэг гар болохоор хаяад жоохон сонио уншаад байгаа шүү заяа. What's your sexuality гинэ? Өөрийгөө яаж 100% straight гэж хэлэх үү? Or you don't have any label гинэ? Өөрийгөө яаж 100% straight гэж хэлэх үү гэж юм? Or you don't have any label. Би энэ нэр үнхээр харилц сүлийн өгүүлбэрийг би бүр ойлгохгүй наагаад энэ заа бүр. За өөрийгөө яаж straight гэж хэлэх вэ гэвэл штэ. Нэг удаа ингэж би ингэж яг юм бахан lesbian өгтөдтэй найзлахгүй юм. Тэгсэн чинь юу ятیں۔ Тэрний дундаас нэг хүн тэр надад амар хөөрхөн санагддаг заа юу. Тэр охин би амар хайртай. Гэтэл ямарч би тийм нэг дурдч айлын эсвэл нэг бэлгийн сонирхлоор тэр охиныг юусаа хардггүй байхгүй юм. Тэгсэн чинь ингэж тэр охин надаас болохоор тийм сонирхолтой байсан. Ер нь бол ингэж нэг тийм тэгсэн чи бүр ингээд надаа би хизээч тэгж чадахгүй мөлий би эмгтүүний гарнаас бариад ч юм уу ингээд эмгтүүний үнсээд ч юм уу ингээд би бүр хизээч тэгж чадахгүй мөлий заа. Тэгээл би бүр шууд за би бол цэвэр 100% баажганаас ташаал авдаг гар юм байна гэж өөрийгөө бодчихсон шүү дээ. За энэ надад бол нэг ийм л мэдээлэл юм. Би ягаас энэ насалтын нас яг бүр яг ингээд тоомтой ингээд ойлгохгүй наагаад байна. Амьдралынхаа талаар бяцхан хүүрнийч гинэ. Бяцхан хүүрнийх юм биш ээ залуусаа тий. Би одоо сая бүр хідэн цаг яана. Бүр ингээ би сая бүр энийг гаргаж ирээ. Энэгээр ингээ майжчихсэн гэдтээ. Ингээд өгдөг шүү. Би ингээ яг өөрийнхөө амьдралынхаа талаар амар гоё товчхон амар хөөрхөн тийм видео хий дахиад хий гэж бодож байгаа. Тэгэхээр тэрэн дээр хариулъя за энэ дээр. I want to be your friend so badly. Тимхтэй юу? Хэрэгтэй юу? Би ингээд амар санаа ингэдэм билээ. Ингээл хүмүүстэй ингээл найзлж мэдлээл. Надаа ингээд бүх хүмүүс амар окей зүгээр байдаг. Тэнгүүд би ингээд хайда ихэнхтэй хайдач шээ. Ихэнхтэй би юу нээр юм ганцаараа юм байхгүй. Ганцаараа ингээд амраа молон байх дуртай. Нэг хүний ингээд самуураа, солиороо нэг юм аа дахин дахин яриа альч хүмүүсэл мэдхгүй. Бүр яадаг чи ингээд нэг юм Би яг тиймэрхүү нэг юм ядаргаатай хүмүүстэй би яг найзлдаг юм биш ч өөрийгөө мэдсэн шүү дээ. Тэгээд яхаа найзлахгүй гэдэг нь бүр ингээ хизээш насан туршдаа тэр хүнийг ингээд таг блоклон ч юм уу тийм биш шүү дээ. Ингээ хайда тааралдгаараа ингээл хөөрхөн сайн юм байна уу гэл ингээл энгийн нормал байна. Тэгээд өдөр болгон найзлна гэхэд бол бас жоохон өөр юм байлээ. Ер нь бол миний өдөр болгон хамт байдаг үргэлж хизээж үздэггүй найз бол манай нөхөр байгаа. Хомсоо хаана янзлалдаг вэ? Barbie Angel Nail гээд манай найз эдийн сүлд би сая өнгөрсөн зүн танилцаад битээр чинь бас хэсэг сайхан найзлаа штий. Тэгээд тэрнээс хойш битээр баян би найз тэр юм саялдаг болсон баа. Нөхрөө хуурч байсан нөгөө нь юу гэж дэ брохо та. Би бүр саяны тэр 35 гаюудтай унтаж явахтаа заяа би бүр ингээд яг ингээд нөхрөө л хайж исэн байлээ за бүр ингээд. Тэгээд би энэ хүнтэй очираад бүр за бүр одоо л яг энэ хүн бүр мөн байна. Ингээд ариус өлгч юм гээд өөртөө хэлчихсэн аахгүй бүр. Одоо энэс цааш зүв бай, үнэн бай гэл. Тэгэл тэрнээс хойш явж байгаа болохоор тэр хүний хуурайг их надад ямарч тийм шаардлага байхгүй бүр тийм. Ямарч тийм ямар шаардлага байхгүй надад. Хэр хөхтөг вэ гээд одоо тэр 34 гайл мэдчихэж байгаа хта. Гэхгүй. Гэтэ ер нь бол амар дэжгүй хаа. Юунд дэжгүй л гэдэг шүү дээ. Йоо эсвэл нөгөө хийж байгаа юм болохоор тийж хэлчих гэж магадгүй л тийм. Юу нээр гоёсан л гэдэг шүү. Ямар тэнэг юм ярьж байгаа. Яаж скорт тавих вэ? Заагаад үг нэ. Би өөртөө яг зааж өгье. За ихгүй. Гэтэ би бол ингэдэг за. Би ингээс өөрийнхөө скорт гэдэг юм мэддэггүйс ахгүй. Тэгсэн чинь нэг гай саяны 34 донд чинь нэг гайс ахгүй. Тэрээс өвчтэй ягаар байсан. Ер нь бол ингээд яг хаа тэрний ингээд гадаад үзэмж царай зүс ингээ байга байдал нь ингээ надад амар таалагддаг байхгүй юу. Тэрний бас
тэр ягаад чи юм сексийн тал дээр бүр юм гифтэд за бүр ингэ амар хийдэг бүр мэдхгүй бүр амар гоё хийдэг. Тэр наваа ингэ амар супер скуршлуулдаг. Анх удаас тийг л үзсэн аахгүй юм. Тэр би бүр анх удаа бүр гайхаад ингэ хийжсэн чинь бүр ингэ ус засраад яваад би бүр ичээ би одоо юу болоо би шээгээгүй штэ гэж ингэ бүр тэгснээр ингэ шалан дээр бүр ингэ аяртаа засах юм шиг дугаж байгаа за бүр юу халаад байнаа гэж ингэ тэгсэн чинь тэр нь скуршл байсан юм байлээ л тий. Тэг яг ингэ тэр жицэг гэж хэдэм билээ та. Тэрэнд нь ингээд хөө ингээд хорогоо ингээд оруулаад тэр гай надад ярихдаа ингэж ярьчихсан юм. Оруулаад тийм ингээд жоохон ингээд тийм тэр жицэг дээр нь ингээд дарахаар угаасаа тэр скорс гэдэг юм чи болдог гэж тийм надад ярьжсан байхгүй. Тэгсэн чинь сая тэрнээс хойш би юус скорс хийгээгүй байсан байхгүй юм. Тэгсэн чинь сая би нэг секс той аваад тэгсэн чинь тэр той нь болохоор ингээд дотроо ингээд оролцчих тий. Тэнгүүд ингээд ингээд тэр тойныхаа ингээд үзүүр дээр бас нэг юм ингээд дээш ингээд гарч ирдэг нэг тийм хөдөлгөөндөө тоглоом байсаахгүй нөгөө тийч очивол тайландад хийж үзлээ дээ. Тэгсэн чи яг нөгөө тав тэр ажилдаг нөгөө дээш ингээд тав чинь ингээд дарсан чи би зүг шууд маа өлгцэн минь аамаа скүртэлтэй юу гэсэн чи би хөөе юу болоод надаа гэсэн гэс скүртэлгүй байснаа тэг гүйж очиж утсан хаснаа урдтаа тавьснаа би ингээд скүртэлч чи тэг видеог нь олсон цаавар тос хит хит би бүр 3 минут би өдрөө удаа скүртлэн дээ. Тэнгүүдээ би тэгээ дууснаа нөхөртөө үзүүлэхэд би сая өдрөө удаа скүртлэн штэ. Аа тэгж үзчих нэрэ. Тэгээд тэнгүүдээ тэрэн дундуур аас ингээд яг тэр цэг дээр нь хүрэхээр аас скүртлэн тэнгүүдээ яг тэр үед нь одоо угаасаа хүн секс хийж байгаа бол өөрийнх нь хамгийн адгийн бодол хамгийн адгийн өөлөгчнлөг одоо юу гэдэг тэгээ бүр ингээд хамгийн тэр нэг аим шиг тэр ингээд аа гэсэн тэр сэтгэл зүгээр ингээл хийж байгаа штеп ингээл би на би янхан болсон баяр тийм сэтгэл зүгээр хийж байгаа штеп тэгэхээр яг тэр бодлоо бүр амар гой сал тавьж өгөх хэрэгтэй да бүр ингээд бүр яг тэрийг бүр ингээд яа тийм угаасаа энэ мөчөд би тэгмээр байна гэх бүр тэгээ ингээд бодоод бүр ингээд бодлоо сал тавиад тэгэл бүр хамаг хүсэл юугаа ингээд бүр ингээд яг ингээд ийшээ ингээд төвлөрүүлээ заа бүр ингээд аваачаад ингээд бүр нээж өгөө яг түрүү нэг хүн битсэн байсан шүү дээ хоёр хөлийг чинь сайхан дэлгэж байгаа гэдэг шиг яг тийм юм дээр аваачж байгаа тэгсөөлөд ингээд хийх юм бол угаасаа бүр амар скүрчлэн анзаа энэ бол нэрээ амар хэрэгтэй скүрчлэх чинь хүн хараад бас гоё ташил машил аав нь ер нь амьдрал айгүй хэрэгтэй шүү энэ скүрч хийдэг өө гэж энийг яг өмнө асуусан юм байж таа энэ нэрээ скүрч хийдэм болов уу дараа нь асуу гэж бодсон гэхгүй хүүхдтэй алах талаар юу гэж боддөг вэ? Одоо бүр би сайн нэрээ сүүл Тайланд явж ирээд би ч анзаарлаа шүү дээ. Юу хийснийг ээ? Юу хийсэн? Заац. Тэгж явах замдаа би бүр ингээд амар би одоолын хүүхдтэй болоё гэж бодсон. За, өргөлжлөсөн. Сайн нөгөө камер дахиад чадлан барагдаад тэгээд унтарсан. Тэгээд одоо сайн сүүлд ямар асуултан дээр явж исэн бэ гэхээр вэ шүү дээ. За хүүхдтэй болох талаар боддгоо гэвчихсэн байна. За одоо энэний дараагийнх нь шинэхэн асуултыг бүгд тэрийг нээцгээе. Үнэхээр сайхан хүүхэн шүү гинэ. Баярлалаа бро. Дахиад хөхөө гаргасан стори хийчихэж тэхүү гинэ. Би хөхөө гаргасан стори нэг удаа нэр амар санаандгүй заа. Би ингээ зүгээр стори хийчихээс аахгүй юу? Гэсэн чи миний ингээ нэг мөөмний ингээ товч нь ингээ гараад ирсэн байж дээ. Тэр стори зүгээр 24 цаг байцсан байдаг насан заяа. Тэгээ би зүгээр маргааш нь баг дуусхай алт нь идчихэдэг нас тэгээд тэгсэн шít. Гэхгүй юу? Хамгийн сүлд хизээ өөрийнхөө нүд зургийг авсан бай гинэ. Би ингээ хайдаж жоохон хэл ярианы чадамжгүй болчиход байж шүү. Хамгийн сүлд одоо өчигдөр л авсан да. Өчигдөр байж байгаа юм. Секст яг гинэ. Тэгэл давраа. Яагаад нөхрөө камеранд харуулдгүй ээ? Нөхөр нь юу идэв гээ гинэ. Аа тэр хүн ч өөрөө гардаг юм аа. Hello гинэ. Hello. 7 хоногт унтчаар хит хийдэг ээ. Оо тэгэл эхэндээ эхний нэг жил бол битээ ингээд өдр болгоно аа гэсэн. За өдр болгоо. Тэгж аа сүултэн хүн ч бас жоохон өөддөг юм байл штэ. Бас болдөг юм бай тэр юм их чи. Чи энд харагдаад байна гээ наа яваад байгаа юм уу? Тэгээд одоо аль битээр яг 7 хоногт бол нэг 2 морь удаа л хийдэг бах та. Хаяада бүр 7 хоног хийхгүй яс байна уу? Байна. Your last song on your Spotify гинү. Энэ нөгөө цаанаас нэрсэн юм яа. Бүси Энэл хоёроо өөрөө зэрэг хийвэл гоё байх гинүү. Өөрөө зэрэг хийнэ.
А хоёул нь л тоглоом моглоом хийгээч үү? Хийж мийлүү тийх бах уу гэж бодчих. Хүүхдтэй болох бодол байгаа юу байгаа. Төрөн хариулаа дууссан байх гэж нээж. Яг юун дээр цогсноо санахгүй байна одоо. Тэгэл өнгөрсөн. 7 хоногт хэдэн удаа секс хийдвэ? Сайн хариуллаа. Эротик порно кинон тоглох. Санал ирвэл тоглох уу гэний. Саяхан надад нэг тийм эротик кинон тоглох санал ирсэн ахгүй юу? Тэгээд би ер нь бол тэр нь тэрийг би амар сонирхсан. Тэгээд тэр тэгээд үргэлжлүүлээ хариу өгнө гэсэн тэгээл байж байгаа. Ер нь бол санаанаас нь л болно. Тэгээл тэр яаж баяжуулж маяжуулах тэрнээс л болох. Тэгээд яг үгүй гэсэн юм бол байхгүй. Өсөр насны охтуудад зөвлөгөө өгөөч гин. Одоо юу зөвлөх вэ? Яг нэг асуулт нь ингээд тодорхой ч юм уу ингээд байвал надаа ингээд өсөр насндаа ингээд туулж өнгөрүүлсэн бас амар олон гоё бастай ширэлэн байгаа сторинууд байдаг байхгүй юу? Тэгээд тэд нарыгаа ингээд яг ингээд сэтгвчилж ингээд тос бүрд нь хийвэл зүгээр юм лээ. Тэрнээс яг нэг дор за би одоо өсөр насныхаа тэгээ зөвлөё гэж хэлэх үг бол байхгүй юм байна. Зүгээр сур. Заавал хариулаарай. Ер нь хүчирхийлэл тэр тусмаа гэр бүлийн яана нүү цэнхэр амсгараад. Тэр тусмаа гэр бүлийн санхүүгийн дарамтнд байгаа бол яах вэ юм бол тоо. Нөхрөө ерөөсөө ойлгох байла. Надад гар хүрэх юм гинэ. Энэ бол яг ингээд энэ нь болохоор ингээд хоёр хүнд хоёуланд нь үл ойлголцод тэр хоёрын дунд миний бодож байгаагаар заяа яг дунд чинь ингээд үл ойлголцол байгаа. Тэгээд тэр үл ойлголцол нь яг хоёр талд хоёр хүний хоёулынх нь ингээд сэтгэлийн шаналгаа болตก тиймэрхүү юмуд байгаа. Тэр нь юу ч хэж болно. Зүгээр нэг харилцаан дээр ч юм уу. Эсвэл магадгүй ингээд Юу нэл алдаа ингээд хүнээс хайхаас эхлэхээр нин төрөнд хүн юу өөрөөсөө л хайдаг штий. Тэг ингээд өөрөө ингээд бодож үзэх хэрэгтэй минь. Тэг ингээд өөрөө ингээд бодоод бас мэдгүй байж болно штий. Тэх юм бол ингээд хоорондоо юм ярилцаад тэг яг яасын хүн бас заримдаа өөрийгөө яг яасны ингээд илэрхийлж чаддаг байхгүй ингээд ярьж мэдтгүү ч юм уу тэг яг би юунд бухимдаад байгаагаа өөрөө олохгүй ч тийм үе бас байдаг. Тэгэнгүүт яг тийм үед ер нь бол ингээд хоёлаа яг нэг чиг рүү харж явж байгаа гэдгийг амар сайн ингэж нэн төрөө тодорхойлоод чиглэх чигээ ямар зөв тодорхойлоод гэсэн үг дээ. Зорих зорилгоо. Бид хоёр хоёлаа гэр бүл болсноороо бид хоёр гэр бүл болж байгаа бол бид хоёрын энэ гэр бүл дээр санхүү ч юм уу тий. Одоо өөр юу гэдэг нь бусадтай харилцаа. Одоо юу гэдэг нь ингээд бусад бүх юмнууд яг бүгд нэг байх хэвээр, нэг зүг рүү чиглэж байх хэвээр гэх тэр хамгийн их тэр тавьж байгаа хамгийн өндөр тэр чиглэх цэгээ зорилгоо бүр амар гоё тодорхойлоод одоо үйлээ тийш тэгж яваа ингээ тгийг ингээ байж тал нэг нь ингээ гинт ингээд өөр сэтгэлтэй ч юм уу ингээд байгаа ч юм шиг харагдаал ч юм уу тий. Тэгснэ үг нь болохоор ерөөсөө тийм биш юм шиг байдал үүсээд ингээд өнгөрч хүн энэ нь өөрөө дараа нь үйл ажиллагаа болчихдог байхгүй. Тэгэхээр яг тэр мөчөд тэр хүн намайг чамааг одоо тэгж хэлэхэд тэрнээс өөр сэтгэл зүйтэй юм шиг харагдсан ч юм уу, санагдсан ч юм уу байх юм бол тийм шууд хэл. Одоо миний бол яг гол зарчим тэр гэдэг байхгүй. Хүртэвэ харилцаах. Юм юм ингээд байж атал гинт тэр хүн ингээд хараал ин гэсэн чинь яг битэр нэг ойлголтын дээр явахгүй байгаа юм шиг байнгут яг тэр хэсэгт нь паузлж байгаа. Яг надаа яг нэг тийм мэдрэмж төрчихин. Чамд ямар нэгэн болсон эсвэл би буруу бодож гинөө гэд ингээд асуучихдаг байхгүй. Тэгэнгүүт нөгөө хүн чи яг үнэхээр тийм байсан бол ингэсэн тэгсэн гэдэг тэрийг хэлнэ. Тэгэнгүүт нь тэрийг нь би дахиад ингээд дотроо ингээд процесс хийгээд тэр нь яг зөв юм уу буруу юм уу тэр хүний бодож байгаа тэр эзэмдүүлж байгаа тэр сэтгэл зүй сэрэл зүйн яг зөв юм уу гэдэг дотроо шүүж яагаад аа тэр чин тэрнээс алаа тэгээд тийм чамд сэтгэл зүй сэрэл одоо төрөөд тэгээд чи тэгэж ажиллаа тэр нь чам тийм бухимдал үүсгэж байгаа байх гэж би бодож байна. Гэтэ яг өнөөдрийн бит хоёрын ярьж байгаа миний гаргасан анхны тэр сэтгэл сэрэл маань бол ийм point дээр очих гээд ингээд би тэрийг ярьсан маа гэдэг ингээд ойлголчингууд нөгөө хоёрыг чин бит хоёрын дунд бол ингээд бүх тэр ойлголтын зөрүүнүүд ингээд сайхан салхинд ингээд сэвэгдээд үрэгдээд байхгүй болоод тэг бит хоёр буцаад ижил тэгш ойлголцсон дээр очиж таахгүй. Яг хосын харилцаан дээр бол яг үргэлж ямагт ижил ойлголтын дээр байнга байх нь ойл бүр ирүүл харилцааны хамгийн гол зүйл хүр юм бэлээ. За тийм их юм яач вэ? Do you even like school гинэ? Би нэр яг 10 жил тахтаа бүр үнэхээр би нэр сургуулийг үгүй яддаг гэсэн зэв. Би яа сурах хэвээр бай. Би өнөөдөр өөр юм хиймээр байна гэж аим тэгдэвсэн юм. Тэгээд одоо яг ингээд эргээ ботсон чинь яг энэ 10 жил талхаж байгаа энэ боловсрал тэгээд одоо юу гэдэг математик, физик, хийм, биолог тэгээд нэг одоо юу гэдэг газар зүй, мазар зүй энэ бүх юмнууд чи яг ингээд яг хүн ингээд амьдралд гарсны дараа хэрэг болตก анхны тэр basic мэдээллүүдийг өгж өгдөг юм билэ.
Тэгээ тэр нь яг үндэ амар хэрэг болт юм билээ. Би одоо ингээл яг тэр тухайн үед би ингээл хичээл хичээл зүгээр л хүчээр хийдэг гэсэн. Ингээл хүчээр сураад хүчээр тэйжлээл ингээд үс юу ч үлдээг байгаахгүй надад одоо бүр. Тэг ингээл хайдаа ингээл үеийнхаа залуучуудтай хамт ингээл бас ингээл байна штэ. Тэгээл юм хүм ингээл яриад ингээл сууж ангуут бид нар ингээд бүр амар тийм basic газар зөв мэдээлэл ч юм уу эсвэл basic математикийн зүйл ч юм уу ингээл тиймэрхүү юмнуудыг ярингуут би мэдхгүй наанза. Тэнгүүд бүр өөрийгөө бүр яг 10 жилдээ ямар сугаулагч юм байсныг бодоо санаад ингээд ямар тийний өгөхгүй. Тэгээ ер нь дуртай ч гэж болно, дургүй ч гэж болно. Тэгээ угаасаа хүний ингээд амьдрал чинь амарч штэ. Тэнгүүд тийр урт хугацаанд ингээд яг тэр өнгөрсөнд өнгөрүүлж ийсэн тэр олж мэдчихсэн мэдлэг цаг хугацааг бүх юм чинь ерөөсө үр дүнгүй биш лээ гэдэм билээ ямарч гэсэн. Тэгээ ер нь сураалт бас хэрэгтэй ер нь хамгийн хадгинаар ярихад та юу чи 10 жилээ төсөөгөө эсвэл их сургуулийн дипломгүй бол одоо би их сургуулаа ингээд 3 дугаар курстай хайсан дипломгүй байхгүй тэнгүүд би одоо ингээд зүгээр л нэг юм солонгос явахд штэ зүгээр л би ингээд дипломгүй одоо тэгээ зүгээр л ингээд банкнд дэ зээл авахд штэ бас ингээд дипломгүй гэл энэ маань ингээд сүрг үр дүнд ингээд үр дагаврт хүрэхэд ингээд жижигэн жижигэн нөлөөлж идэм билээ хэд Тэр нь ол угаасаа тийм билээ. Ах бэлгийн харилцаанд хэдэн настад орсон бэ? Төрөө энэ насалтанд харилцсан. Нөхрийнхэн царайг харилцаа төрөө энэ нас харилцсан. Ямар тэглэн барьдаг вэ? Бас өгзөг гоёны комбо тасгалуудаас хаваалцаач баярлаа гинэ. Би нөгөө амар олон ингээд болчин ингээд нэг тасгал хийсээр байгаа дасаа дахиж хөвчгөө болчдөг мэт гэж би бодоод тэгээ амар олон тийм цомрлог тийм тасгалуудыг хийдэг гэсэн аахгүй ингээд шин тасгал масгал энэ тэндээ зарууллаа. За өнөөдөр би энэ дөрвийг наана магаш тэрий хийнэ гэл ингээд амар олон төрлийн тасгалуудаас ингээд баяжуулж хийдэг байж байгаа. Тэр үесэн тэгсэн чи одоо ингээд яг эцсийн мөчөд өнөөдрийн байдлаас ингээд харахад гэхгүй миний туулж өнгөрүүлснээр ингээд харахад яг ингээд болчин чинь өөрөө ингээд яг тэлэх тийм хэмжээ гэж байдаг. Байгалаасаа чамд генэс нь ингээд заяагдсан тийм хэмжээ гэж байдаг. Тинжин очоо зогсдог юм ер нь бол. Тэгээ тэндээс цаашаа бүр ингээд дэлбэрсэн гинт амар өөр шейп дээр олоод ч юм уу. Ерөөсө тэгдгүн мэлээ. Яг тэр отсон тинжээний ингээд хөвжөөд баян тэргийг гой барай авдаг тийм мэлээ. Тэгээд би болохоор одоо ингээд хаяа нэг орж бэлтгэл хийдэг болчихсахгүй. Тэгээ хаяа бэлтгэл хийхээрээ би яг үндсэн зүгээр яг үндсэн суулт хийдэг, хайчин суулт хийдэг. Тэгээд бриж хийдэг. Бриж нь болохоор ингээд таазан дээрээ ингээд тавьж байгаа ингээд дараас нь өргөдөг үзэнээс салээд штэ. Тэр бол надаа үнэхээр гоё ордог юм шигсэн тэг. Тэгээд дөрөвтөн болохоор нэг үндсэн таталт хий. Тэрийг бас хийдэг. Энэ дөрвөө хийж хэдэл тэгээд би юу нэг амар болчдөг болцсон байгаа. Юу нь бол. Энэ бол тэгтээ миний тулал миний нөгөө гаргасан дүгнэлт дээр байгаа шүү дээ. Тэгээд чи өөрөө ямар ч хийж болно гэж би бодож байна. Хайртай шүү хөрхнөө гинэ. Би угаасаа бүгдэнд чи амар хайртай. Хараагүй хүмүүстэй хайртай гэж хэлэх нь амар тэнэглэх хальтай. Тэгтээ зүгээр юу нэ намайг өгдөж байгаа хэн бүхэнд яг одоо зүгээр энийг хараал явж байгаа хүн төртлөв би зүгээр хайртай шүү бро. гэж хэлмээр байдаг шүү. Би таны real fan ч байна гинэ. Баярлаа. Дахиад My Hub гэсэн дугаар дуулж видео хийгэрэй гинэ. Тэр видео ч угаасаа байгаа штэ. Миний Instagram-ыг ороод үзчихвэл штэ. Хөөе нэр би Instagram дээр бандуулаад шинэ Instagram тавс штэ. Тэгээд тэрийг одоо бодвол энд чи бичиж оруулах бах. Яа бичихгүй яаж магадгүй шүү. Гэтэ залхуу өрөөд идэв шүү хайда. Хэрвээ тийм бол Kaimish X гээд байгаа заяа. Шивээсээ хаана хэлгсэн бэ гинэ. Шивээсээ би нөгөө халуун гинэ охин мэдээ. Шивээс идэг ямар хөрхөн нэг хөрх охин байгаа. Тэр охиноор хэлгсэн. Хідэн он шивээсээ хэлгсэн бэ. Мэдгүй тэр ойрын би эзэн шивээс толлоо 2-3 жилийн өмнө 3 муу арай хүрээг бах тий. Санахгүй байна аа яг үүндээ ойр сайхан л хэлсэн даа юу. Хай нэ хай. Си гинэ си. Энэ л секс хийдэг үү гинэ. Тэгээд тухайн үед хийж байгаа тэгээ болсон одоо худлаа юм биш. Хүүе үүлээ яна үүлээ миний камерыг хөдөлгөөд ээ. Зүр зүр зүч наа камер чин дуурахгүй шүү. Оо найс. Би бүр яг голд нь ажиж та одоо. Good гинэ. What's good? Hi гинэ. Hi. Хөхтэн яг өөрөөх чинь нөгөөний үгээ. Хөхө хийлгэсэн шүү дээ. Би ч урд нь амар жижигхэн хөхтэйсэн. Гэтэ тэр жижигхэн хөх маань ч гэсэн хөөрхөн байсан шүү. Надалаа. Ирж байгаа чатны хэдэн хувь нь болдгоо чат байдаг вэ? Надаа юусоо болдгоо чат байдаггүй. Бүгдээрээ л болдсон шүү дээ. Тэгэл бүгдийг нь уншаал тэгэл. За за ойлголоо гин. Би ер нь ингээ юу ч болж ирсэн ингээд өө тэгээ юу. За за ингээ байждаг. Тийм хүн шүү дээ ер нь. Paid ороход хэд юм бэ гин. Хамгийн сүүлийн асуултнаас хамгийн ихний асуултаа яг адилхан байдаг нас үе. Тэгээд paid миний paid бол ингээ 50k-аар ордог байгаа. Яг хэдэн тусч амар. Сая 31 асуулт ирсэн дээ. Тэгсэр нэ.
тоторцсон тийм юмсэн. Тэгээд за за тэгээд дараа нь бүр илүү гоё асуултууд ороод илүү гоё амар гоё deep shit ярил бас ярил штэ. Би ч бас үзээтэй brush тэ. Тэгээд дараагийн видеоор уулзъя. Bye. За nice.